хөдөлгөөнд тасаад байгаа нөлөөтэй гэдэг боловс энэ чимшгэд чимшгэд шүү дээ. Энэ нь болохоор ямар хүн одоо энэ хөдөлгөөнд ямар чишг өгөхгүй өрсөн юм нь одоо засвар гэрээг одоо хичнээн өрөө бас байгаа бай тээ. Одоо нэг талын өрөө байгаа бас тээ. Маань засвар гэрээг цаадалт 10 гарын өрөө байгаа тээ. Нийтээ 12 гарын шүү дээ. Бишээ нийтээ 20-20 болоод байна шүү дээ. Сургааны өрөө бас төгжүүлсэн. Бүр нь хэдэн жил өрөө төрөний ярьснаас өөрөөр ярих уу? Аа за. Тэгээ энэ юу штэ? Асаргааны өрөөний хувьд бол яг манай эмнэлэгч 94 онд ашиглалтанд орсон юм уу тийм? 91 онд ашиглалтанд орсноос хойш ерөнхийдөө жижиг засвар хийсэн болохоос яг ийм үндсэн одоо ингээд эвлта байна гэхэд өчигдөр 7 өдрийн өмнө харсан бол яг л хуучин дээр үе нэг юм жижиг гэн дөрвөлжин бантайгаа тэгээд нөөцөн гэр жижиг гэн бэлта тагаал байсан. Тэгээд дээрээс тус хойдсон тэгээд хан таацсан жахаан асуудал гарсан. Тийм байсан. Одоо бол тийм танихдахгүй аргагүй болсон л доо. Асаргааны өрөөний хувьд бол маш их хэрэгтэй өрөө үүдэг. Тийм ба хагалгааны эмчилгээний ерөнхийдний эмчилүүлж байгаа хүмүүстүүдээ асаргаа сувилгааныхаа өрөөнд бид нэр цэвэрлэгээ, асаргаа бүх юмудаа л хийдэг. Клизм дээрээс ахвалаа тийм үү. А хэвтийн эмчилүүлэгчдийн өрөөний хувьд болохоор энэ яг энэ сайхан зурагтай энэ ингээд энэ орчин нь болохоор яг л хүүхдийн орчин болчихлоо. Гадаад оронд байдаг штеп. Хүүхдийг хэвтдэг өрөө, хүүхдийг эмчилдэг эмнэлэгч байдаг юм, хүүхдийг эмчилдэг эмчч байсан нэг л хүүхдэд ойрцсон тэр чагнуур хүртэл хүүхдийн одоо тоглоомын дүрстэй ч юм уу бидний өмсөж байгаа ховц ч гэсэн одоо тийм хүүхдийн тим юмтай байх ёстой юм шиг байлээ. А энэ өрөөний маань хувьд бол яг л тийм болчихлоо. А энэ цаашид зүгээр нэг өрөө маань ийм болж байгаа өнөөдөр эн чинь бас ол та цаашид үлдэж байгаа өрөөгөө гэх юм бол бас 15-6 өрөө байдаг. Аа энийг хийж өгсөн тэгээд энэ хүүхдийг ингээд хаалгааны дараа болон эмчилгээний дараа гэх чинь ер нь зүгээр нэг өрөвсөл дарах эмчилгээний дараач тарэ хийлгээд хүүхэд айгүйх айцтай болцсон байдаг. Энэ орчин чинь тэр хүүхдийн тэр нөгөө эмчээс айх, эмтэрэнээс айх, эмнэлэг гэд нэг тийм нэг айцсаас юм үргээсэн тэр хүүхдийг тайвшруулсан тийм сайхан юм орчин бий болчихж байгаа. Энд хамгийн гол энэ ажлын одоо ач холбогдол тий та бүхний энэ сайхан буянтай үйлс ач холбогдол энд орж байгаа юм да. Тий. Яг өнөөдөр бүлэг гэжтэй хүүхдээ имжлэж шасархаа хүүхдээ. За. Тасаг нийтдээ 35 2 тасаг 70 ортой гэхэд одоо 68 хүүхд имжлүүлж байгаа. А энэ өрөөнд маань ингээд 4 хүүхэд одоо ингээд ийш нэг засварын шахтад орцоо одоо хүүхдүүд нашаа дөрвөхд орж ирнэ. Тасаг бол орвол дүүрэн л үед гин жилийн дөрвөн үлрэлт тий.